Монголын дуу хоолой радио ярьж байна. Чи тэ та нар нэг юм суугаа та. Ямар том боцоо. Яс том боцоо юм. Чи нөө? Үлдээд нөө? Үлдээд нөө? Одоо болиг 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 болиг. Яг болиг даа. Яа, чи чи болиг. Дэше босоо суу. Босоо суу. За за. Ахиж арих уух юм уу? Гоо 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 гоо. Чи чи Энэ энэ уугаад би авчирсан шүү дээ. босоо суу. За за. Ямар суугаад юм бэ? Том суугаач. Их боссон юмсан махалтай юм болсон. Илээч илээч гоо илээч. Би За тэгэхээр дүүнраа. Эгчин та нарт болгох маш гоё мэдээ байна. За. Өнөөдрөөс эхлээд ингэр шинээр нэг хүн нэмэгдэхээр болсон би. Жирэмсэн болцсон байж тээ. Юуг нь гайхаад жирэмсэн болцсон байгаа байхгүй юу? Тэгэл одоо ингээд уурлаад хүн зодоод бүүгэдсэн жирэмсэн болцсон байж тээ. Юм хэлтэй даяар. Ааш нь олдохгүй байсан юм. Бүр альчиг эр дахад самгангаар тэгж байгаа шүү дээ. Хуцаад байгаа юм байна. Хуцаад байгаа юм. Яси. Би жирэмсэн болоо гэж хаа. Би жирэмсэн. Би жирэмсэн болоо гэж хуу. Би болцсон. Би болоо гэж хуу. Би боллоо шүү дээ сая. Яа. Би би Ана хамт үсэхгүй. Хүүхдтэй болохын тулд эхлээд хүн дагуулж ирэх ёстой байт юм байгаа үстэй. Тэгээ дагуулад ирээч дээ. Тэгээ тэр хүний чи өнөөдөр дагуулж ирэх гээд байгаа байхгүй юу да. Баярлж байна уу? Баярлалаа. Ха? Өө юу гоё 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 шүү. Ингэж баярлалт юм чи. Миний хүрхэн миний хүрхэнтэй болохыг мөрөөддөг байсан. Хтэй болох нь дээ. Мундаг. Ямар алчгүй хүн бэ? Чимшиг би биш миний хүрхэн. За тэгэхээр өнөөдөр тэр хүнийг би дагуулж ирнэ. Ойлгосноо? Тэгээ гэр орноо цэвэрлээд хоол ундаа хийгээ те аятайхан байж байгаараа ширээ мэрэгсаад ойлгосон юм. Ойлгосон. Ойлгосон. Чи ойлгосон юм. Ойлцоо хоёлоо хоёрхан насны зүрхтэй юун намайг дандаа ингэжтэй. Миний хүрхэн. Гчдэг ингэж ярьдаг юм уу? За Аль хүнийг хүссэн? За гэр орноо цэвэрлээрэй. Ихэд ингэ заваарад байж яв. Ойлгосон уу? ойлгосон. Ойлгосон уу? Ойлгосон. Муу шоо надруу муу. Та шаваа үздэг гэсэн. Чи ахтаа юу уус өчтөд хоёрыг авчир үсттэй. За бас гэрээс ирлээ бас. Ха? Нэр цэвэрлэх гээд байгаа юм уу? Гү цэвэрлэхгүй л угаасаа алуулна шүү дээ. Тэгч байхгүй л гэдэг гурлаа баларн тий. Гү харин ч гоё юм шүү дураараа. Тэгтээ чамаг ер нь хүнд хичээж байгаа. Хм? За бас тийм ээ тий. Аа нэгч байхгүй. Гү юу яах вэ? Хэдүүлээ нэг сайхан гинтийн бэлэг барих юм аа. Нөхөр нь ороод ирэхээр нь. Тэгэл та. Тэгье. Тэгэл та. Энэ ах дуулна ш. Хүсэл татсан Яаж гараа хүлээж байсан ирлээ харин хүлээж байсан ирлээ Хөөш. Хой хой хой. Хой боцооч чи юу тэршээд тах юм ичдэг юм бэ? Харин Би ихчүүл яагаад ч ус ахаар уу? ганцхан Хүү босооч. Юу болоод байгаа юм бэ энд? аа? Өө ихч шүү дээ. Хийсэн. Хийсэн. Сайн байна уу? Үгүй яа. Хичээ үе. Ахиал хүн аваад ирсэн. Яасан? Өнөөдөр бас өөр нэг зүйл аваад ирсэн. Явуулаа шүү. Тэр одоо на залуучуудаас би залхаж шүү. Сайн нөгөө нэг хуучин нөхөрч орж ирээд уйлж уйлж байгааг харсан. Ариуна. Гүү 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 гүү. Тий, тэгээ хахад арх өгөө. Тийш. Тэр эр хүний нулимсыг үзээ жаргараа. Ямкагийг аваа явцсан. Үгүй ээ, ерөөсөө чиний бодож байгаа шүү. Би яг уу явж идэм үү? Үгүй чи байж идэггүй. Юм биш ээ. Оо. Гэсэн чи ууц юм уу бас? Чамаа. Хайдчаа. Миний хонгор уурсан. Арай. Юу нэ? Ханаа чи чи наа биш амар саналаа. Миний хонгор наа болоход үнсэж. Чи ялцсан бэ чи? Үнсүүлээш. Үнэш. Чи ханига чи мөрлөн зогсоо юм уу? Чи наа гэхдээ 20 хоног арх ууж чи хүлээхгүй байсан. Би чи Чи эр нөхрийнхөө толгой руу чи юу содоод байгаа юм бэ чи? Ариуна миний хонгор үнсэж. Содох юм бэ чи? Содох юм. Миний хонгор. За, Ариуна, байж. Юус тийм биш. Байж, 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 уучлаарай. Энэ юм залуу юм. Чи юу вэ? Хээ. Хөөш. А? За, байж, уучлаарай. Чи юу вэ? Хөөш. Яг Хөөе. байгаа чи. Ийм юм харуулах гэж дуудсан бол би явъя да. Үгүй тийм биш. Зүгээр зүгээр. Үгүй тийм биш ээ. Үгүй чи буруу хаалгад биш. Ээ би хоёр дүү За халуу халаа. За уучлаа. Миний үеийнх бүгдээрээ хүнтэй суугаад хүүхэдтэй болцсон байна. Тэгэхээр та гурван төлөө явсараа ганц би. Би хүнд хайрлуулмаар юм шүү дээ. Эх ёо. Уучлаарай гэж. Бас таны хүнтэй суугаа явчих юм бол бид нарыг бас хайчих юм болов уу гэж бодохгүй юм. Тийм. Хүүхд та гурыг хайрлахаа болоод хаях вдэ. Та байхгүй бас бид гурж хэцүү шүү дээ. Би насаараа та гуравтай хамт амьдрах болж байна. Хүүхэдтэй ч болохгүй хүнтэй ч суухгүй насаараа та гуравтай хамт амьдрий. За за одоо орох уу ах нэрэ? Аа, орох уу? Вэ, одоо ярилцж байгаа манай. Ер нь том хүмүүс юу ярьдیں۔ Аа. Аханд ойлгох болоогүй. Яа, би ч хамгийн сүүлд хэзээ ярилцлаа та. Яа, нэг гоё ярилцаад. Гоё шүү нэр. Та бас ярилцсан юм. Хан ярилцсана. Ха яал. Ой. Тэгвэл би орж өгчтэй ярилцъя л та. Сэтгэлээс. Мэдээ тарч юм уу? Өрсөө гिचтэйгээ яагаад юм уу? А? Чи цусаа өрчих юм уу шүү дээ. Яа л ах. Эргүү чи одоо Эргүү эргүү та мэдрэл игчтэйгээ ярилцдаг юм уу чи? Зүгээр би ярих гэсэн чинь тэр нь юу юм болохгүй. өөр их жож ярилцчих. Өрсөө гिचтэйгээ болохгүй чи. Яагаад юм бэ? Хүн гоё ярилцдаг юм тухай бодож явах тэнэг чи. Ярих нь тийм бага юм байна. Амраг сэтгэлийн нууранд хумбалон Хангасан сэтгэлийн